За тэгээ энэ гайхамшигтай бидэнд өгсөн ариун бурхныхаа амар тайван өдрийн мэндийг хүргье. Тэгээ миний сэтгэл үнэхээр дүүрэн байна. Бурхны дотор амьдарч, Бурхны хайрыг хуваалцаж, Бурхны хүмүүстэй хамт байх шиг аз жаргалтай дэндүү баяр хөөртэй амьдрал байхгүй маа гэдгийг би итгэлийнхэн амьдралын энэ цөөхөн жилүүдэд амсаж байгаа нэгэн байна. Амен. Тэгээ хамтдаа Бурхны үгийн төлөө залбирая. Их эзэн минь, бидний сэтгэл дотор байгаа бүхнийг мэддэг Бурхан минь. Бидний төлөө харамгүй хараа үргэлж хасгадаг Бурхан минь. Танд баярлалаа эзэн. Өнөөдөр таны үр хөвгтүүд бид таны оршихуй дотор байж, таны амьд үгэн дотор байж, таны хайрыг авахыг хүсэж байна эзэн минь ээ. Тэгээ энэ сайхан цагт та биднийг өрөөж өгөөрэй. Өөрийн үгийнхаа баяр хөөрөөр та дүүргэж өгөөрэй. Бидний итгэлийг хүчтэй болгож, бидний сэтгэлийг дүүргэж өгөөрэй гэж залбирч байна. Эзэн Есүс минь таны ариун сүнсний хүчрхэг оршихуй дүүрэн байх болтугай гэж талархан залбирлаа. Амен. Халелуя. За өнөөдөр эзний үг харъя. За өнөөдөр дэд хууль номны 1-р зүг байгаа. Дэд хууль номны 1-р бүлэг. 1-р бүлгийн 26-аас уншия. За гэвч та нар тийш явахаас дургуутсаж Бурхан эзнийхээ тушаалын эсрэг тэрсэлсэн билээ. Та нар майхан дотроо гомдолж эзэн биднийг үзэн яддаг учраас биднийг устгахын тулд амарчуудын гар тушаахаар Египт нутгаас авчирсан байна. Бид хаашаа явцгаах вэ? Ах дүү нар минь, хүмүүс нь биднээс авраг том, өндөр, хотууд нь маш том, тэнгэр тулсан хэрэмтэй. Түүнээс гадна бид тэнд анаагчуудын хөвгүүдийг харсан гэж хэлэн бидний зүрхийг мохоосон гэсгээс. Тэгэхэд би та нарт бүү зочирт тэднээс бүү. Та нарын өмнө явдаг эзэн Бурхан чинь Египтэд нүдний чинь өмнө та нарт үйлдсэн шиг та нарын төлөө өөрөө тэмцэх болно. Эцэг хүн хүүгэн тэрдэг шиг эзэн Бурхан чинь та нарыг энэ газар хурж иртэл явсан бүх замын чинь туршид хэрхэн үрд дурж ирснийг та нар зөвлөвдсөн гэвэ. Гэвч энэ бүхэн та нар Бурхан эзэндээ итгэсэнгүй. Тэр замд чинь та нарт буудлах газрыг хайхын тулд, явах ёстой замыг чинь та нарт заахын тулд шөнөөр гал дотор, өдрөөр үүлэн дотор өмнө чи явдаг. Тэгээд эзэн та нарын үгийг сонсоод хилэгнэн тангаргалж айлдахдаа энэ ёрын үеийнхэн буюу энэ хүмүүсийн нэгэн ч эцэг хүүгдэд чинь өгөхөөр миний тангаргалсан сайхан газрыг үзэхгүй. Зөвхөн Ипонегийн хүү Калеб тэр газрыг үзэх болно. Тэр эзнийг бүрэн дагсан учраас түүнийг ишгсэн газрыг нь би түүнд бас түүний хөвгүүдэд өгнө гэв. Эзэн та нараас болж надад ч бас ууралсан учраас чи ч бас тийш орохгүй. Чиний өмнө зогсдог нууны хүү Йошуа тийш орно. Йошуа тэр газрыг Израилд өвлүүлэх учраас түүнийг зоригжуулагтун. Үүнээс гадна олз болох нь хэмээн та нарын хэлж байсан балчир хүүхдүүд чинь мөн энэ өдөр сайн мууг ялгаж чадахгүй хөвгүүд чинь тийшээ орох болно. Би тэдэнд тэр газрыг өгч тэд түүнийг эзэмшнэ. Харин та нар буцаад улаан тэнгис хүрэх зам дагуух цөл рүү хөдөлцгөө гэсэн билээ. Та нар бид эзний эсрэг нүгэл үлдсэн. Бид Бурхан эзнийхээ бидэнд тушаасан ёсоор явж тулдцгаая гэж надад хариу хэлээд бүх ирчүүд чинь дайд зэвсгэн агсаж уулах нутагт явж орохыг хялбар хэмээн сонссон. Эзэн надад би та нарын дунд байхгүй учир бүү яв, бүү тайд. Эсбүгөөс та нар дайсныхаа өмнө зохигдно гэж тэдэнд хэл хэмээвэ. Би та нарт хэлсэн боловч та нар сонсолгүй. Эзний тушаалын эсрэгт эрсэлж давилуун загнан уулархах нутаг өөд явцгаа хөдөлцгөөсөн билээ. Тэр уулархах нутаг амьдарч байсан амарчууд та нарын эсрэг хөдлөн та нарыг сөрөг зүг юмэд үлдэн хөөж сэр уулаас хормоо хүртэл буцагсоо. Та нар эргээд эзний өмнө уулзгаасан ч эзэн та нарын дуу хоолойг сонсоогүй. Та нартаж жих тавиач вэ гэсэн баг. За тэгээ өнөөдөр энэ үгээр дамжуулаад бас миний сэтгэлд Бурхан ямар зүйлийг бас та нарын сэтгэлд Бурхан ямар зүйлийг илүү хөгөөсэй гэж хүсэж байгаа тэр зүйлийг хуваалцахыг хүсэж байна. Тэгээ би цуглаанд дамаа сүүлийн үед энэ үгийг одоо их хүчтэй хэлж байгаа. Энэ асууж байгаа хүмүүсээс. За би та нараас асууя. Одоо би өөрөө Баян хонгор аймгийн хүн байгаа. Тэгээд за та нараас би нэг юм асууя.
Баян хонгор аймаг маань өрөөгдөөсэй гэж хүсэж байна уу? Харин та нар хараагдаасэй гэж хүсэж байна уу гэж. За тэгвэл бас одоо монголчууд бид нар сууж байгаа. Монгол улс маань өрөөгдөөсэй гэж хүсэж байна уу? Мөхөөсөө гэж хүсэж байна. Тэгээ энэ асуултанд их утга учир явж байгаа. Өнөөдөр миний ард түмэн өрөөгдөөсэй гэж хүсэж байгаа бол, өнөөдөр миний үйлчилж байгаа сүм чуулган өрөөгдөөсэй өсөөсэй гэж хүсэж байгаа бол, миний амьдрал зүрх сэтгэл гэр бүл маань өнөөдөр өсөж хөгжиж өрөөгдөөсэй гэж хүсэж байгаа бол бид Бурхны сэтгэлийг ойлгож Бурхны хүснээр заашгүй амьдрах хэрэгтэй байна гэж хүмүүс урамшуулж байгаа. Тэгээ энэ үгийг би чимээгүй цаг хийж байхдаа Бурхнаас авсан. За өнөөдөр энэ үгэн дотор бол Мосе Израилийн ард түмнийг дагуулад Канаан нутг руу орохын өмнөх тэдэнд анхааруулж бүр сануулж ирсэн юм утга учиртай үг байна. Бурхан та нарт амлагдсан тэр газар нутгийг өгсөн. Сүү бол бурмаар бялгасан. Үнэхээр үржил шимтэй тэр сайхан газартаа очиж байх ёстой гэж та нар байх ёстой гэж Бурхан өгсөн. Харин та нар яагаад тийш очиж чадаагүй гэж бодож байна. Би та нарт хэлж өгье. Та нар яагаад 40 жил цөлд одоо төөрж нэг газараа эргэлдсэн бэ? Үүний чинь шалтгаан болох 7 чухал зүйлийг би та нарт хэлж өгөө гэд Мосе Израильчууд хандж хэлсэн энэ үг байна. Тэгээ энэ 7 зүйлийг би бас яг энэ өнөөдрийн уншсан хэсгээс харж байхдаа надад өнөөдөр миний үйлчилж байгаа чуулганд, өнөөдөр Монгол чуулганд өнөөдөр энэ цаг үед ийм зүйл байгаа юм биш үү? Бид өөрсдөө сэтгэлийг, итгэлийг өнгөж харах цаг болсон байна гэж харсан байна. За энэ дээр юу болсон бэ гэхээр нэгдүгürt нь 26 дугаар ишлэл байгаа. Гэвч та нар тийш явхаас дургуутсаж гэсэн байна. Канаан Израильчууд одоо тийм ээ Бурхны амлагдсан тэр газар нутагт очихоос явхаас дургуутсан гэсэн байна. Дургуутсан гэдэг үг маань одоо тэд хүсээгүй гэсэн утгатай. Бурхан бидэнд үнэхээр онцгой зүйлийг өгсөн байгаа. Би өнөөдөр хүмүүст хэлдэг заримдаа. Би аз жаргалтай байгаагаа үргэлж мэдэрдэгэ гэж. Бас азтай хүн гээд. Тэгээ ер нь итгэдэг хүмүүст голцоо хэлчмээр санагдтыг. Энэ яасан юу надаас нэг хүн хэлжсэн л да. Гэхдээ чи азтай гэдэг юм одоо ямар суглаанд хоживоо гэж тий. Ямар юм авчваа чи гэж. Тэгээ би хэлсэн. Би өнөөдөр хин нэгэн надад тийм ээ би ямар нэгэн суглаанд оролцоогүй л дээ. Би ямар нэгэн тийм өөртөө магадгүй хүмүүсийн үнэлдэг тэр зүйлийг олж авааг. Харин үнээр, мөнгөөр хүмүүсийн үнэлдгээс өөр зүйлээр хэмжигдэхээс илүү тэр агуй хүчтэй тэр мөнхийн Бурхантай уулзаж түүний мөнх амийг би авсан. Тийм учраас би аз жаргалтай азтай хүн байгаамаа гэж хэлдэг. Тэгээ би нэг хүн сайн мэдээ ярьж байхдаа яг ингэ цаашаа ярьжсэн. Тэгэхээр азтай хүн гэж бид нар өөрсдөө үүлэх үед бид нар яагаад азтай хүн болсон юм бэ? Би яагаад аз жаргалтай гэж тунгалж чадж байгаа хүн болсон юм бэ гэдгийнхаа тэр зүйлийг илүү гүн гүнзгий ойлгож түүндээ гүн итгэж амьдарч чадж байгаа хүн дээр Бурхны ерөөлд асгадаг юм аа. Харин эдэлсаачулт тэр зүйлийг хүсээгүй байгаа. Би та нарт энэ газар нутгийг, энэ амлагдсан, энэ сайхан зүйлийг өглөө гэж Бурхан хэлээд байхад тэд айсан. Тэд явъя гэж хүсээгүй байгаа. Тэгвэл ах トゥ нараа Монгол улс маань өрөөдөж бидний амьдрал дотор маш олон гайхамшигтай үйл явдлууд үргэлжилж бидний хооч үе маань өнөөдөр Монголд одоо хамгийн сүүлийн тоогоор одоо 40 мянган хүн одоо Есүс за миний 60 гаруй мянган хүн Есүс Христэд итгэсэн гэж ярьдаг. Тэгээд 600 гаруй чуулган байна гэж хурал дээр ярьжсэн. Тэгээд би нэг пастор хэлжсэн үгийг сонссон. Энэ бол бас бодиттой тоо. Өнөөдөр Монголд чуулганы тоо хоширсон, харин итгэгчдийн тоо цөөрсөн гэж. Энэ юу гэсэн утгатай үг вэ гэж тий. За би өнөөдөр хөдөө орон нутагт амьдардаг. Баян хонгор аймаг маань одоо 24 цуглаантай байсан. 24 цуглаанд 2005 онд 2006 онд үсэж бий болсон. Харин өнөөдөр Баян хонгор аймагт маань 24 цуглаан биш 14 цуглаан яг үйлчилж байна. Гэхдээ 10 цуглаан алга босноогүй яг алга бас болоог. Өдөрдөгчгүй болсон. Итгэгч нартай цуглаан болсон. Тэгээд тэр хүмүүсийн ингээд очоод харах юм бол яг бодит амьдрал дээр харах юм бол маш олон нөхцөл байдал нөлөөс. Гэхдээ тэдэнд нэг зүйл байсан. Итгэлээ, сэтгэлээ Бурхны тэр яг гол хараан дээр тавьж чадаагүйгээс болоод магадгүй энэ зүйл болсон гэж би хотор харсан баг. Сэтгэл эмзэглэх цаг өнөөдөр бидэнд байна.
би 2001 оноос 2009 он хүртэл төрийн байгууллагт би ажилласан байгаа. Боловсролын салбарт ажилласан. Тэгээд би тэрнээс хойш цуглаандаа бүтэн цагаар хэсэг хугацаанд ажиллаж бүрэн маш их үйлчлэл хэрэгтэй байсан үйлчилж байгаад өнгөрсөн 1 жилийн хугацаанд бас төрийн байгууллагт бас бүтэн 1 жил ингээ ажилласан байна. Тэгээд энэ зүйлээр юу хэлсэн бэ гэхээр өнөөдөр хүмүүсийн сэтгэл тэр дундаа чуулганы чуулган дотор байгаа амьдрал итгэж хүмүүсийн амьдралын итгэлийн хэмжээр өнөөдөр яг ямар болсон байгаа вэ гэдгийг хараад миний сэтгэл өнөөдөр эмзэглэсэн. Би 2005 онд сайн мэдээний илгээлтийн төлөө үнэхээр сэтгэл минь шатаж тэр үнэхээр маш их тэр зүйлд явж ирсэн. Хэдийгээр ингээд нийгмийн салбарт би ажиллаж ирсэн ч гэсэн ямар нэгэн замыг хүн өөрөө л гаргахгүй бол болдгоо угаасаа. Зав гэдэг хүн өөрөө гаргадаг болохоос биш. Бурханд үйлчлэх тэр зав боломжийг хүн өөрөө л гаргах гэж тэмцэнүүхээс биш. Өөр зав бидэнд гаргана гэж байхгүй. Гэхдээ бурхан боломжийг гаргаж өгсөн маш баяр хөөртэй хичнээн их ажилтай байсан ч гэсэн үйлчлсэн. Тэр цуглаанууд таригдсан. Тэр үйлчлэлүүд үйл ажиллагаанууд болсон байна. Тэгээ өнгөрсөн 1 жилийн хугацаанд ингээд бас төрийн салбарт ороод ажиллаад тэр газар бас бурханы гэрэл бодоод үйлчлэхийн тулд нэлийн тийм хичээсэн байгаа. Харин надын зүрх сэтгэлд нэг том юмыг бурхан мэдрүүлсэн. Чи цуглаанаа хараа гэж. Чи өнөөдрийн баян хонгорын энэ Монголын сүнслэг амьдралын хэрэгцээг хараа. Би чамайг дуудахтаа. Би чамайг хайрлахтаа. Би чамайг босгохдоо. Энэ өхөж байгаа, мөхөж байгаа, алга болж байгаа энэ түмэн олны төлөө би чамайг дуудсан. Харин чи хаана явна? Пастор маань сая надад ярьсан. Энэ хүнээс үнэхээр маш олон зүйлийг би өвлөж авсан. Харин энэ хүний сэтгэл дотор шатаж байдаг, амнаас нүргэж гарч байдаг. Та нар мэдэх байх тийм. Үнэхээр ятхан өгүүлж байдаг тэр сайн мэдээний тэр тослогоо өнөөдөр миний сэтгэлд үнэхээр дүүрэн байдаг баг. Харин бол пастортойгоо уцаар ярихдаач тэгээ сүм дээр ирээд номлож явахдаач энэ хүний зүрхнээс над руу дамжуулж өгсөн анхны минь тэр хайр өнөөдөр бүртэл алга болоогүй тэр бурхны сайн мэдээний төлөө хүсэл эрмэлзэл намайг үргэлж бадрааж идэг. Тэгсэн чинь нодны юу болсон бэ гэсэн чинь би төрийн албан хаагчийн нэг шалгалт өгсөн. Тэгсэн тэр шалгалт өгсөн чинь шалгалтанд төрийн албан хаагчийн тэр шалгалтын тэр заалтан дотор байгаа. 3 том заалт байдаг. Нэг цаг хэлж чадахгүй. Шашны үйл ажиллагаа явуулж болохгүй, тунхаглаж ярьж болохгүй. Тэгээд дараад нь гарын үсэг авсан. Хэрвээ энэ зүйлийг хийх юм бол ажил мажилгүй болно ингээл зөндөө. Ихтэд тэгээд гарын үсгийн зурсан. Нөгөө юу хийч вэ гэдэг шиг юм болоод байсан. Тэгээд сүм дээр ирсэн би. Бүтэн сайнны цуглаан болоод номлох цаг болсон. Би гарч ирээд номлох гэсэн чинь үгүй ерөөс нэг л тийм айцтай юм шиг. Бүр санаа зовлттой юм шиг надад орж ирсэн. Үгүй би юу н яагаад байна? Би яаж номлоод байна? Би юу яриад байна гэж бодсон. Надад байгаа ямар нэгэн хүч гомигдсон юм шиг санагдсан баг. Тэр нь харин дараагийн удаагийн тэр номлолын цагуудад дээр би ерөөсө хүчгүй номлол хийсэн. Хашгирж үнэхээр яг тэр сэтгэлийн гүнээс ирэх тэр номлол надаас алга болсон байсан. Юу болсон бэ гэсэн чинь хэрвээ би ингээд сүмийн өмнө гараад номлох юм бол эсвэл би тэр бүтгэл би гудамжинд сайн мэдээ ярих, хүмүүстэй уулзаж сайн мэдээ ярих маань бүр алга болсон. Тэгээ энэ юу болсон бэ гэхээр хэрвээ би тэх юм бол ажилгүй болно. Тэх юм бол намайг яаж гинэ хөөн. Тэх юм бол би бараг л өөр олон юм бодогдод. Бүр цаанаасаа тийм болсон. Тэгээ миний сэтгэл уйлж ирсэн. Бурхан минь юу болж байна тий? Би таныг тухай ярихгүйгээр, таны тухай гэрчлэхгүйгээр, би таны дотор байхгүйгээр өнөөдөр би амьдрах ёстой юм уу? Би амьдрж өрнө чадах уу гэж. Харин нэг л өдөр бурхан надад би чамайг дуудсан. Энэ ард түмний төлөө дуудсан. Мөхөж байгаа энэ ард түмний төлөө чамайг би сонгосон. Чамайг би сайн мэдээ тунхаглал гэж. Алгадах газрын ханд гэлдэрч байгаа энэ хүмүүсийг тэр мөнхийн амир авчир гэж чамайг дуудсан. Харин чиний дуудлахтаа чи үнэхээр хүсэж тэмүүлж зогсож явж чадж байгаа мó гэдэг тэр зүйлээр бурхан надтай ярьсан байна. Тэгээд дараад нь би өөрийнхөө хийж ирсэн төрийнхөө ажлыг өгөж сэтгэл дүүрэн болж бурханы сайн мэдээг өнөөдөр тарааж хуваалцж яваа. Тэгээд манай цуглааныхандаа бүр яг энэ үгийг би дахин ярьсан байна. Ах トゥ нар минь ээ. Бид өнөөдөр азтай хүмүүс, баяр хөөртэй хүмүүс гэж өөрсдөө ганцхан хэлэхээс илүүгээр бид өнөөдөр амьдралд минь бурхан зүгээр л нэг ивэл гэдэг имийг өгдлөө гэдгээс илүүгээр өнөөдөр та
таны дотор байгаа бурхан юу хүсэж байгааг ойлгож амьдрах, юу хэлж байгааг мэдэж амьдрах тийм сэтгэлээр бид нар амьдрахгүй бол өнөөдөр 250 хүн өнөөдөр 20 хүн болоод айгүй бол 20 хүн маань 2 хүн болоод сууж иж мэдих тийм аимшигтай бас хэцүү үе Монголд өнөөдөр ирсэн байх шүү гэж ярьсан байна. Өнөөдөр манай цуглааныхан маш их сүнсээр өсөж маш гал хулуунаар босож ирсэн. Уул манай цуглаан 3 дахь өдрийн орой 5 цагаас биш 18 цагаас 19 цаг 30 минутын хооронд залбирлын цуглаан гэж одоо энэ үйлчлэлийнхээ 10 жилд хийж ирсэн. Тэгээд 7 хоногт нэг л удаа залбирдаг. Харин сүүлд нь бурхан ямар зүйлийг олсон бэхээр одоо манай үйлчилж байгаа цуглааны маань залбирлын цуглаан зуны үйлрэл 7-оос одоо өвлийн үйлрэл бид нар ханахгүй байгаа учраас 7:30-аас болсон байгаа. Тэгээд 5 өдрийн турш өглөөний залбирлын цуглаантаа болсон. Уул нь өглөөний залбирал байсан. Харин одоо яасан бэ? Тэр бүх зүйлийг ороход бид нар нэг өдрөл нийлж залбирдаг биш, харин тасалдгүй нийт залбиралдаг. Тэр бурхан руу хашраан дотор хүсэхгүй бол өнөөдөр энэ ард түмэн маань өрөөцөхгүй юм шүү дээ гэдэг сэтгэлийг бид нар хамтдаа хүмүүстэй тунхагласан учраас цуглаан маань одоо манай өглөөний цуглаан маань өглөөний хүчтэй том залбирал болж хүрсэн байгаа. Одоо өглөө болгон 50-60 хүн тогтмол ирж үргээ залбирдаг. Бүр хөөд хүмүүс одоо залбиралтаа бурхан залбирая гэхдээ өглөө ирдэг болсон байгаа. Тэгээ энэ ямар ч байсан бурхан биднийг зүгээр байлгаж бурхан биднийг тийм ээ зүгээр амьдралынхаа хэм маяг дотор дассан байлгахыг хизээч хүсээгүй гэдэгт би өнөөдөр итгэж байгаамаа. Ах トゥ нараа бурхан өөрийг нь хүсэж байгаа хүний дээр өрөөлөө өгөх болно. Өөрийнх нь хүсэл юу болохыг эрен хайж байгаа, өөрийнх нь сэтгэл юу болохыг эрен хайж байгаа тэр нэгний дээр, тэр үндэсний дээр, тэр сүм чуулганы дээр, тэр гэр бүлийн дээр бурхан агуу хайраа асгах болно. Амен. Тэгвэл өнөөдөр бүгдөө дургуутдаг хүмүүс биш. Харин бурханыг хүсдэг, эрен хайдаг тийм хүслээр дүүрэн хүмүүс байхыг хүсэж байна. Амен. Тэгээ манай цуглааны нэг хүн гарч ирээд нэг удаа хуваалцсан. Яг би гэрчлийн цаг байсан. Тэгээ гарч ирээд юу гэсэн бэ? Би нэг жүжиг үзүүлье. Гэхдээ гэрчлийн цаг дээр гарсан маа. Тэгээ нэг хүнтэй гарч ирээд. Ерөөсөө би миний үзүүлэх юм бол ерөөсөө хэдхэн секунд юм фастраа гэд. За гэдгсэн чинь тэр нэг хүн чирсэн байгаа. Фастер өтөө одоо ингэ би нэгэ чирж байгаа ш хоёр тийш та даттай яг ингэ баахан чирсэн. Уу яагаад нэг жүжиг үзүүлээд байгаа юм уу гэрчил хийгээд байгаа юм уу гэж. Тэгээ тэр суудсан байгаа. Юм хэлээгүү. Бүх хүн өөрсдөө ойлгоцгоо гэж. Тэгээ юусэн бэ гэхээр өнөөдөр бид нэр чирэгдэж амьдарч болохгүй. Нэг нь чирч амьдарч болохгүй. Энэ юм бол чирж байгаа ч ядарна, чирэгдэж байгаа ч ядарна гэсэн үг. Харин бид нар нэг хүсэлтэй, бурхны гэсэн хүсэлтэй, бурхны гэсэн тэмүүлэлтэйгээр урагшаа яваарай гэж хэлсэн байгаа. Амен. Магадгүй юу боддیں۔ Тэр үед Израильчууд тэр дургуутслыг, тэр хүсэлгүй байдлыг хийгээгүй бол аль хэдийн 10хан хоног яваад 11хан өдөр яваад үчих тэр газарт 40 жил төөрөхгүй байсан байхаа гэж. За дараагийн нэг зүйлийг харах юм бол тэд бурхан эзнийхээ тушаалын эсрэг тэрсэлсэн гэсэн байгаа. Тэрслэл гэсэн байгаа. Энэ бол дуулуургүй байдлыг хэлсэн байна. Хэрвээ өнөөдөр энэ дуулууртай байдал гэдэг нь маш энгийн зүйлээс, маш жижигхэн зүйлээс эхэлдэг байгаа. Жишээл чуулганы пастор маань та бидэнд яг энэ зүйлийг хийя. Өнөөдөр энэ зүйлийн төлөө бүгдөө яваа гэх үед одоо бид нэгэн сэтгэл дотор хэрвээ тэр хангалуун байдлаар нийдэж чадахгүй бол энэ бол тэрсэлэл гэсэн үг. Тэгээ манай цуглаан дээр бас олон их үйл явдал болдог. Тэгээ би нэг цуглаан дээр тэгсэн. За бүгдөө маргааш 9 цаг 30 минутад одоо Баян хонгорын хамгийн хойтлын хэсэг болох 210,000 гэж ирэлтэй. Одоо тэр овгор дээр уулзна. Яг 9 цагт хэн ч хожигдохгүй. Яаж байгаа вэ гэхээр бид Баян хонгор аймгийг тойр залбирна гэсэн байгаа. Манай аймгийн төвөө тойр залбирах. Тэгээ тэнд их олон ятгалаг явагдсан. Тэгээ олон хүн тэгээ маргааш нь яг 9 цаг 30 минут болоход уул нь нэлээд олон хүн ирэх байхаа гэж бодсон. Харин 25 6 хүн ирсэн. Тэгээ 25 6 хүн дотор хүүхэд, эмээ тийм хүмүүс ирсэн. Ерөөсөө залуучууд ерөөсөө тэр үеийн манай цуглааны удирдагч нар манай алга байсан. Тэгээ одоо бид нар удирдагч нарын цагийг ирэхийг хүлээнэ гэдэг ялтэн ш тийм ээ. Тэгээ 25 хүн чинь 12 13-аараа болоод тэгээ манай ихнэр бүгд тэгжсэн. Бид нар чинь 27 аян биш дээ гэж яасан бэ гэсэн чинь нэг нохоо дагаж ирсэн байсан. Яг бас тэнцэн хуваач гэдэг хөөхөө нэг нохоотой. Тэгээд бид нар Баян хонгор аймгийг тойр залбирсан. Баггүй хол газар бүтэн тойроход бол нэлийн удаан хугацаа шаардагдсан.
Тэгээ хамгийн урд цэгтэр хоёр талаасаа ингэж бүсэлж яваад хамгийн урд цэгтэр ингэж уулзсан байгаа. Тэгээ тэнд юу болсон бэ гэхээс чи нөгөө хүүхэд нь говцаан тайлцсан тийм ээ. Нохоо энэ баг хилэн үнчих нь халгал юм болсон. Гөгшчүүл нөрөөсөө тийм ээ ингэж бүр доголцсон. Ирсэн байгаа. Тэгээ бид нар бөөнөрөө уулзаад бурхны өмнө ингэж залбирсан байгаа. Бүх зүйлийг бурхны өмнө залбирсан. Тэгээ бурхны үгийг авсан, бурхны хүч чадлыг авсан. Тэгээ жижигхэн бичлэг хийсэн бид нар. Тэгээ дараад нь бүтэн сайныхаа цуглаан дээрээ тэр бичлэгийг тэр үйлчлэг үзүүлээд тэгээ цуглаан нэлсэн. Тэр үзүүлгээс өмнө тингэлсэн. За өнөөдөр энэ чуулган тесэлж байгаа хүмүүс зөндөө байна. Энэ чуулган тесэлж байгаа хүмүүсийг одоо би нэр нэрээр дууднаа гэдгсэн. Яа зарим нь ингэж гараад юу болоод байгаа гэсэн чи тий. Тэгээ мондог хүмүүс энд байгаа гэл тийм ээ. Сая гэрчил хийсэн хүн ч байна гэд би жоохон бүр явуулмаа санагдаад. Тэгээ бүгд гайхаа. Тэгээ дараад нөгөө үйл явдлын бичлэгийг үзүүлсэн. Тий. Тэгээд бас яг ийм отготой бурхны дуулууртай байдлын тухай ярьсан. Энэ бол жижигхэн зүйлээс эхлэх юм. Хагас сайн өдөр буюу тэр амралтын өдөр их тааламжтай сайхан өдөр байсан. Бурхан тогтоож өгсөн. Харин тэр өдөр яг үнэндээ ажилтаа гэж шалтгааллах хүн өнөдөр байгаагүй шүү гэжэлсэн. Харин маш олон залуучууд, Иесус итгэдэг залуучууд тэгээд цуглааны бүр ахлагч удирдах хүмүүс хүртэл унтаад ирээгүй. Нэг ахлагчаагаа би яасан мэггүй унтаад ирээгүй нь мэдсэн байхгүй юу? Уцаар явж байгаа яри гэж бодоод тэгсэн чи хүүхэд нь авсан байхгүй юу? Бити гэж байгаа болтой байсан. Тэгээ цаг харсан тийм ээ. Аав нь унтаж байгаа. За тэгээ дараад нь явж ахиж за энэ яг л нэг гэртээ байна. Юу хийж идэм болоо гэж байгаа. Бид нэр залбираа дуусгахаа аваад дахиад уцаа ярьсан. Тэгвэл яас унтаж байна гэсэн баг. Тэгээ 11 цаг болж ирсэн. Тэгээ өнөөдөр яаж яаг нэг бол өнөөдөр бидэнд бас харах ёстой олон зүйл байгаа. Бурхныг дуулууртаа дагнаа гэдээ ингэ ярина гэдэг бол маш энгийн, маш жижигхэн. Гэхдээ сэтгэлийн өгсөн тэр зүйлээс бүх зүйл эхэлдэг юм аа. Магадгүй энэ үед тэд бурхны тушаалын эсрэг дэрсэлсэн. Бурхны үгэнд өмнө сонсч ирсэн. Тэгээд өчтөр бас тэр нөгөө хэн пастрын Зэдам пастрын тэр цуглаан дээр очисон. Монгол цуглаан залуучуудаа уулзсан, гэрчил сонсч ирсэн. Тэг үнэхээр баяртай байгаа миний сэтгэл. Энэ юу вэ гэвэл одоо өдөрт одоо тийм ээ хэдэн 100 мянган төгрөгийн ч нөө ажил хийдэг. Тэгээ тэр ажил нь өглөө 5-аас бараг орой 7, 8, 9 сар хүртэл ажилдаг. Тэгээ бүтэн сайдар бол заримдаа тэр мөнгөнийхөө ажлыг хийх боломжтой байдаг. Гэхдээ энэ завгүй газар тэр хар өнгөрөөс тэр орой болтол ажилласан ч гэсэн энд байгаа итгэгч монголчууд бол бурхныг эрен хайгаад би бурхнаа заавал хөндлөж түүнээс ирэх ерөөлийг авнаа гэж тэр бүтэн сайн өдөр эзний цагт ирдэг юм аа гэж хэлсэн байна. Тэр үнэхээр та нарт би алаад ташаад баяр өргөмөр байна бүгдөө. Тэгээ яагаад гэвэл энэ үл хүсэл юм аа хтуу нар амен. Та өнөөдөр энэ цуглаандаа ингэж хүсэж ирсэн учраас тийм ээ та тэмүүлж ирсэн учраас бурхныг сонсож түүнийг авъя гэж ирсэн учраас бурхан одоо харагдахгүй байж магадгүй мэддэхгүй байж магадгүй таны үндэстэн чинь таны төрж өссөн эх оронд чинь таны гэр бүлт чинь бурхан гайхамшиг хийх болно хийсээр байх болно гэж би өрөөж байна. Амен. Нэг хүний халуун хүслээр дамжуулж гайхамшигуд бий болдог юм аа. Амен. За дараагийнх нь аюултай нэг зүйл нь тэдний хийсэн чухал аюултай зүйл нь юу байсан бэ гэвэл тэд гомдолсон гэсэн байна. Тэд гомдолсон. Тэд өдөрлөгчийнхаа эсрэг гомдолсон. Тэд бурхны үгийн эсрэг гомдолсон. Гэхдээ одоо бид яаж явах юм бэ? Тэр газар чинь тийм аимшигтай өндөр хүмүүсийг бид нар яаж дийлэх юм бэ? Биднээс хүчтэй байна, биднээс мундаг байна. Магадгүй олон шалтгааныг хэлж гомдолсон. Магадгүй хэрэгцээний зүйлийг ч гэсэн ярьсан баг. Тэгвэл нэг зүйл аюултай зүйл байна. Гомдол гэдэг бол бурхны өрөөлийг хаадаг хамгийн аимшигтай муухай зүйл байна. Олон маш хүчтэй бурхны чуулганыг хүчтэй байлгах үнэхээр сүр жавхлантай байлгах тэр сайхан зүйлийг хаадаг хамгийн аимшигтай зүйл бол гомдол. Олон хүн гомдлсноосоо болж олон итгэгч олон чуулганд ийм зүйл бий болсноосоо болж өсөлт хөгжилдөө хаачдаг. Өөрсдийнхөө амьдралд хөгжих, эвээгдэх тэр зүйлээ бас хаачдаг байна. Цуглаандаа би яг энэ зүйлийг бас хуваалцсан. За өнөөдөр манай цуглаанд бурхны өрөөлийг хааж байгаа хүн байна уу? Гараа өрг гэл хэрэгээр нэг яатан байна гэж хэлсэн баг. Мэдээж тэр үед би хааж байна гэж өрөх хүн байхгүй дээ. Тэгээ хоёр ч удаа асуусан. За одоо бурхны өрөөлийг хааж байгаа хүн байна уу? Өнөөдөр тэр хүмүүс өнөөдөр гайхамшиг болно гэд. Тэгээд хүмүүс дууг байсан. Тэгээд дараад нь би уучлалын тухай
Үг хаалтсан байна. Гомдлолтой холбоотой. Тэгээд дараад нь хуваалцсныхаа за тэгвэл өнөөдөр Бурхны яриулыг хаах гэжсэн хүмүүс байна уу гэсэн чи илүү одоо гараа өргөсөн байгаа тий. Тэгвэл өнөөдөр тэр Бурхны яриулыг хаах гэжсэн бүх зүйлүүд алга болсон гэсэн байна. Гомдол гэдэг бол хин нэгэнд гомдох бол хин нэгэнд гомдох. Тэр нь гомдлолд их багын ялгаа гэж байхгүй. Жижигхэн гэсэн тэр зүйл гомдлож дургуутсах тийм үйлдэл гарах юм бол бид өөрсдийнхөө дотор төдийгүй бүр цаашлах юм бол сүм чуулганыхаа дээр гэр бүл дээр ирэх Бурхны тэр гайхамшигтай ёроолыг хаадаг байгаа. Харин өнөөдөр Галил Монгол чуулган энэ дотор байгаа итгэлийн гэр бүл та нар дотор Бурхны хүсэн тэмүүлдэг өөрт байгаа бүр гомдлол, буруутгал, бодол санаанд чинь нөөцлөгдөх юм шиг байх гэжсэн тэр бүх зүйлүүдээс таслангахад хаягдсан тийм хүчтэй өрөөгцөн чуулган байх болно гэж өрөөж байна. Амен. За дараагийнх нь нэг чухал зүйл нь тэдний зүрх мохсон гэсэн байгаа. Тэд айсан. Тэд инээсэн гэж байгаа. За энийг бол сэтгэлээр унсан гэж байгаа. Айж байгаа хүнд, инээж байгаа хүнд хизээч ялалт ирэхгүй маа гэж. За маш хүчтэй дайн боллоо. Тэр хүм дайн болоод магадгүй тэр дайнд оролцох шаардлагатай хэрэгтэй болжээ тэр дайч. Гэтэл тэр хүн хэрвээ айж явах юм бол ер нь яах вэ? Тэр дайнд оролцож чадах болов? Тэр байлдаанд ялна гэж ер нь бодох болов? Ингээ буугаан бариад тийм ээ ингээл гайхаад. Ер нь би бас удирдагч нартайгаа энэ зүгээ маш сайхан хуваалцдаг л да. Манай нэгд өдөр болгон удирдагч нарын цаг гаргаад одоо нэг 70 гаруй эсийн мөлгөө удирдагч нартай тэгээ хуваалцдаг ба. За бид нар өөрсдөөсөө эхлэе. Өөрсдөөсөө эхлэе ах トゥ нараа. Яг энэ дайн байлдаан болоо гэж бодъё. Тэнгүүт нь бид нар буугаан өөрчээд за одоо бүгдөө дараа байлдъя гэд. Тэгээ хүмүүсээ явуулчаад арталт нь ингээл араас нь ингээ харж байгаа хүн юм ялах уу гэж. Тэгвэл харин хизээч ялахгүй. Харин урд нь ороод би өгсөн ч гэсэн хамаа байхгүй. Миний амир эссэн ч гэсэн хамаа байхгүй. Өнөөдөр бид ялах болно гэж ухаалж ороод явж байгаа тэр газар ялалт байдаг юм а гэж. Өнөөдөр сүнслэг дайн энэ яг ялгаагүй байгаа. Сүнслэг ертөнцид удирдагч хүмүүс, итгэгч хүмүүс бид нэр ч гэсэн ялгаагүй. Бусад хүмүүсээ уухайлан тэр бузар мөрийн сүнсний боолчлолоос ард түмний ах トゥ гэр бүлийн аврахын төлөө гэж сэтгэлээрээ, итгэлээрээ залбирал болон үгийн дотор, сайн мэдээний дотор бид урагшилж чадах юм бол өнөөдөр ялалтыг бид нар авч чадах болно. Амен. Бурхан бол ялагч бурхан. Тэр одоогоос 2000 жилийн дээртэй үхлийн болоод нүглийн хуулийг шийтгэж, устгаж хинч биш болгосон юм а. Тийм ялсан загалмай дээр бүх ялалтыг байгуулсан Есүс миний дотор байгаа учраас бид ялах болно. Амен. Түүний үг бидний дотор амьд байгаа учраас бид ялах болно. Өнөөдөр та бүхэн ч гэсэн ялалтын уухайг хадуулж чаддаг. Түүгээрээ энэ газар амьдарч байгаа Монгол Солонгос төдийгүй их орондоо байгаа олон хүмүүсийг Бурхны амийн замаар хөдөлж чаддаг ялалтын баатарууд байгаасай гэж өрөөж байна. Амен. За дараагийнх нь зүйл нь юу байсан бэ гэвэл тэд Бурханд итгэж чадаагүй гэдэг 32 дугаар ишлэж байгаа. Гэвч энэ бүхэн та нар Бурхан эзэндээ итгээгүй маа гэж. Тэгээ Есүс хэлсэн. Есүсээс асуусан байгаа. Бурхны ажил гэж яг юу юм бэ гэж. Харин Есүс Бурхны ажил гэдэг бол Бурханд итгэхээс эхэлнэ гэсэн байна. Өнөөдөр бид Бурхны ажлыг хийе гэж бодож байгаа бол бид Бурхны дотор үнэхээр тэр ялсан хүчтэй амьдралаар амьдраа гэж бодож байгаа бол бид эхлээд түүний бүхий л зүйлд итгэх хэрэгтэй юм амен. Тэр намайг аварсан гэдэгт, тэр намайг хайрлсан гэдэгт, тэр надад мөнх амийг өгсөн гэдэгт, тэр миний дотроос бүх ажлыг хийн гэдэг тэрөө бид итгэж чадах юм бол бид үйлдэж чадах болно амен. Үйлдэх гэж явдаг хүмүүс байна. Үйлчлээ явж байгаа хүмүүс байгаа. Үйлчлээ явж байгаа хүмүүс заримдаа итгэхгүй амьдарч байгаа үе байдаг баг. Саяхан нэг манай цуглаан дээр нэг манай эхнэр хоёр залбирсан л да хоёлаа. За юу вэ? Хоёлоо хүмүүсийнхаа энэ за ингэ зарим хүмүүс ингэ асуухаар галгүй болцсон байна тий. Гэхдээ гоё байсан. Юусаа гал алга. Гэхдээ хайцсан мэдхгүй га тий. Их л гоё тэгээ дээр үе юм яриа. Тэгсэн мөртлөө гоё галг байга яриа тийм ээ. Тэгэхэд тийм байлаа шүү. Ингээд ийм гоё мэдчихлээ шүү их шиг арай юм ярих гээд. Энэ юу яагаад байт юм болоо гал. Тэгээ их юм олон манай конференц зохион байгуулсан олон үйл явдал хийсэн мэдээж. Хүмүүсийн ч гэсэн танхимын конференц зохион байгуулалт орсон. Хоёулаа залбирсан. Тэгээ бурхан санаавсан байгаа. Манай эхнэрт бас надад хэлсэн. Хоёулаа чуулганыхаа хүмүүсийн удирдагчнаас нь эхлээд
авралын батлааг нэг шалгаад үз. Итгэж юу Есүс итгэсэн нөхдүүд үгүй юу? Байлт яваа гэдэг ах чинь ой шараа суугаад ах ингэж. За чи эмэгтэйчүүдтэй би эрэгтэйчүүдтэй гэж. Тэгээд яг хамгийн анхны тэр сайн мэдээ одоо яг тэр зүйлийг бэлдээд тэгээд нэг нэгээр нь удирдагч нар оолж ирж хагаад нүүр нь харж хагаад ирсэн. За ингээд сайн байна уу гэж бүр амар шинэ хүн дөнгөж анхад гисэн шинэ хүнтэй уулзж байгаа юм шиг. За сайн байна уу та сайн явж ирсэн үү гэж байгаа баг тий. Тэгээд Бурхны авралын тухай ярьсан баг. Тэнд юу болсон гэж бодож байна. Тэнд жинхэнэ нөгөө гал ноцох тэр нөхцөлсөн тэнд байсныг бид хоёр олж харсан. Тэгээ бид хоёр хэсэг хүнтэй уулзсан дээр оройн нэгэд гэрчлээ хуваалцсан. За юу болов чи өнөөдөр хэдэн эмэгтэйтэй уулзсан? Би 7 хүнтэй уулзлаа. За би энэ 3 эрэгтэйтэй л уулзлаа. Чи мундаг юм аа гэд. Тэгээ юу болов гэсэн харин нэг эмээг олж харсан. Бид хоёрын гэрлэл дотор гарсан байна. Мундаг гэжсэн бүр. Тэр үтгэл цуглаан 7 жил явцсан удирдагч гэж харж исэн хүн маань ингэж хэлсэн байна. Яг одоо та нас урчих юм бол тийм ээ? Нөхөх юм бол мөнхөн ус руу явна гэдэгт итгэж гин гэсэн чи. Явахгүй хаа. Яас гэсэн чи. Гэхдээ би ингээ сүмүмээ үйлчлээ таслаад байгаа шүү дээ. Тэгээ үйлчлээ сайн хийж чадахгүй байгаа, сайн мэдээ сайн тарааж чадахгүй байгаа. Тэгээ би ер нь нэг тийм ингээд гэж хэлсэн гэж. Тэгээ ийм хит хитэн хүн дээр гарсан. Тэгээ энэ юу вэ гэхээр тийм ээ хатуунараа. Бид Бурханд итгэхээс би аврагдсан гэрэгт үнэхээр итгэхээс Бурхны ажлын хараа зорилго эхэлдэг юм амен. Бурханд итгэхгүйгээр Бурханаа мэдхгүйгээр бидний итгэж байгаа Бурхан мань хэн ямар Бурхан бэ гэдэг ойлгоогүйгээр халелуя гэдэг ингээ явж идэл гараа чинь завчаад эсвэл амьдралд чинь нэг юм ороод ирэнгүүт нь гэн Бурхан чинь байна уу худал чинь байна гэж хэлэх магадлал өнөөдөр гарч ирнэ гэж. Тэгээд харин үүний дараа бид хоёрын уулзсан нөгөө ахлагч нар маань юу болж өгсөн бэ гэхээр өөрийнхөө эсийн бүлгийн хүмүүс тэр итгэл шинэ хүн дээр очиод тэр Бурханы яг тэр авралын баталгаа итгэлийн тухай анхны үгийг 5-7 минутанд багтаан хуваалцаж эхэлсэн байна. Харин одоо манай цуглаанд яг Баян хонгорын нэг одоо манай чинь яг аймгийн төвд нэг 4-5 цуглаа яг идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа. Аймгийн төвд үйлчж байгаа идэвхтэй тэр 5 цуглаан дээр сүнсний тийм маш хүчтэй дэлбэрэлт болсон байна. Юу болсон бэ гэхээр хүмүүс уулзаал ярьдаг бие биенээс асуугаад байгаа бид анд шүү өмнө уулзахдаа юу хийсэн хөө өмнө яг тийм асуудал байсан манад итгэж хүмүүс удирдагч хүмүүс ингээ уулзаад за юу байна юмгүй эвэл дүүрхэн дүүрх гээл ах шиг байна. Зарим нь дүүрэн ямар үед дүүрэн байдаг гэхээр мэдгүй ажил намжсан мөнгө жоохон олсон сэтгэл нь тэр үед жоохон эвэл дүүрэн бусд үед нь эвэлэнд хагас. Пүрэ тийм яаж нэгвэл ариун сүнсийг Бурхан бидэнд адилхан хүн болгонд өгсөн болохоос биш. За энэ аваа гоёг намлаад байгаа сундыг дүүрэгчий. Эсвэл өндөр нуруутай метр 80 см сүмж. Арай намхан нуруутай дундаа өгчий гэж хэлээгүй шүү дээ тийм. Бурхан хайрлаж авсан хүндээ тэр хүч чадал сүнс ерөөлийг аль адилхан өгсөн байгаа. Тийм яриа гэдэг. Тэр үтгэл ингээл нэг энэтэмтэй юм болсон. Нэг хүнтэй би уулзсан чинь за эсийн бүлэгтээ яваараа гэдэхгүй юу. Тэгсэн чинь явахгүй гэсэн. Яаж явахгүй. Тэгвэл тэр шиндөө итгэж байсан бохоггүй юу. Аюугүй гоё маань миний нэг тань нэг найз би нэг эсийн бүлэг тавьяарсан. Явахгүй гэсэн. Эхнэртэйгээ очихгүйсэн. Бүр эхнэртэйгээ очихгүй гэсэн. Яаж байгаа чи надад уулзтаа хойлоо яри гэсэн. Хойхоо. Чиний ярьж байгаа юм. Тэр эсийн бүлэг дээр ярьж байгаа юм хоёр өөр болоод байх юм гэж. Юу болсон бэ гэсэн чинь гоё эхэлж илээ. Яаж чинь яриад өгдөө эхэлсэ. За залбирдаг юм байлээ. Библи уншдаг юм байлээ. Тэгэл ахаа залбирдаг юм байлээ. Тэгээ яасаа гэсэн чинь. Тэгэл хэдэн минут болсон. Тэр 30 минут болоогүй. Тэгээд ахаад цаг тэр эсийн бүлэг 2 цаг болсон гэж байгаа. Тэгээд дахиад цаг 30 минутанд дандаа хов ярьсан гэсэн. Яасаа гэсэн чинь тэнд тийм бараа гоёг ин тийм байранд орвол зүгээр гин. Тэгээ эхний удаа эхний эсийн бүлэг дээр нөгөөдөг чинь жоохон ингэдэм байхтаа гэж бодсон. Хоёрдугаар эсийн бүлэг дээр бүр гिचүүцсэн гэж байгаа байхгүй юу? Юу болоод байна гэж. Харин тэндээс би бас нэг том юмыг сурсан байгаа байхгүй. Тийм ээ. Өнөөдөр итгэж хүмүүс уулзахдаа юу ярьж байна гэдгээс бүх юм эхэлнэ. Бидний ярианы хэлбэр харилцаа хаана байгаагаас бүх юм эхэлж байгаа. Бид нар Бурхны үгийг судлах гэж, Бурхны дотор залбирах гэж, Бурхны тухай мэдэх гэж цугласан бол тэр зүйлээр ярих ёстой. Өөр юм ярих юм бол хамаг юм чинь өөр тийшээ явна гэсэн. Дамаа шинэ итгэж байгаа хүмүүстүүд бүр буруу ойлголт өгнө гэсэн байна. Харин одоо бол эсийн бүлэг өөр болж эхэлж байгааг би харсан. Хүмүүстэй уулзахдаа эсийн бүлэг дээр болохдоо маш чанартай нэг цагт багтааж тэдний яриан тийм ээ. За өнөөдөр хинтээ уулзсан. Би цуглаан дээр яг тэгсэн. Нэг бүр уур амьсгалыг өөрчлөнө гэдэг бол өөрөө амьд зүйл байгаа. Ярианаас бүх зөвхөл хэлдэг. За яаж ямар тунхаг гарах вэ гэж бодож байгаад зааж өгье гэж байгаа. За намайг дагаад хийгээрэй гэсэн. За тэгээ бүх цуглаанаараа
сайн мэдээгээ тараагаад гараар нь хэрэг хөдөлгөөнд сайн мэдээгээ тараагаад дагалдагчаа бэлдъя гэд. Тэгсэн чинь нөгөө нэг манай мэг үйлчдэг Отонбаатар банстар хурж ирээд нэг үг нэмсэн л дээ. Сайн мэдээ тараагаад дагалдагчаа бэлдъя дараа үйлгөө шилжүүлээ гэж хэлээрэй гэд. Тэгээ 3 болцсон байхгүй тий. Тэгээд энэ үгийг одоо үргэлж хэлснээрээ хүн амандаа тунгалан хэлснээрээ амьдралдаа тэр зүйлээ үлдэж чаддаг болсон байна. Амен. Хүүхдүүд цуглаан төрөл хүүхдүүд их өөрхөн болсон. Манай 2 бага охин маань 1 5 1 7 настай л да. Аюу ойрхон учраас аюу ихтэй хоорондоо тоглож нөхөрлөж хийд. Тэгэд эцэг их нь ер нь ойрхон нөхцөл нь хүмүүс юу хийж байгаагаас хүүхэд ч хүрсэн тэрийг дуурайдаг. Нэг удаа ихтэй орж ирээд харсан чи 2 маг маань тоглож ирсэн. Тэгсэн чи би юунд яг тэрийг. За намайг дагаа хэлээрэй. Сайн мэдээгээ тараагаад дагалдагчаа хэлдээд буруу хэлж जैन дагаад хэлээрэй гэх тийм ээ. Нүг хэлгүй жоох хэл муутай хоёулаа ингээ хоорондоо яриад ямар ч байсан хүн юугаа үлдэж байгаарэ гэж. Дэх үед бол согтун хүний хүүхэд юу лээ? Аригчин хүний хүүхэд согтод тоглодгоо гэж. Тэгвэл өнөөдөр харин пастор сайн мэдээ тараагч хүний хүүхэд яаж тоглох ёстой вэ? Ямар ч байсан гэр бүлдээ үр хүүхэдтэй бид нэр сүнсний зөв харааг уур амьсгалыг бэрдүүлж өгөх юм бол өнөөдөр тэр чигээрээ бурхны гайхамшигт үргэлжлэх болно. Амен. Өнөөдөр танаа цуглаа. Өнөөдөр Галил Монгол чуулган энэ газар төдөөгүй Монголд бурхны хаанчлалыг хэлсэн хүчрэг чуулган байх болно гэж өрөөж байна. Амен. Эзний нэрээр өрөөж байна. За итгэлийн амьдрал үнэхээр чухал байгаа. Бид нар алсын харааны тухай их ярьж байгаа. Есүс Христийн алсын харааны тухай их ярьж байгаа. 2004 оны тэр чинь үлээ 8 сард сонгоны амралтанд санжийнх нь Баян буурлын амралтанд боллоо. Би одоо Баян буурал дээр санаж Монгол чуулганы 2010 гэдэг энэ алсын харааг ярьжсэн. Тэгэхэд би шинэхэн итгэгч, шинэхэн удирдлагч тийм ээ орж ирсэн болгоныг уугаад ингэ сууж исэн. Тэр үед гарч ирсэн номлогч юу гэж ярьсан бэхээр өнөөдөр 2020 он гэхэд Монголын хүн амын 10% нь Есүсийн дагалдагч болно. Энэ дагалдагчийг бий болгохын тулд та бүхэн өөрийнхөө амьдарч байгаа аймагтаа, сумандаа, багтаа, хороондоо очиод тэр хүний амынхаа 10%-ийг Есүс Христийн дагалдагч болгочих. Тэгээл болоо гэсэн баг. Тэгээ би юу гэж бодсон бэ? Би Баян онгорт очиод Баян онгорын хүн амын 10%-ийг Есүсийн дагалдагч болгох юм байна шүү гэдэг. Тэр юмыг би зүрхэндээ авцсан. Тэгээд энийг Есүсийн нэгүсэл хүч чадлаар хийх ёстой юм аа гэдгийг зүрхэндээ авчихсан. Тэгээ энэ бол миний зүрхэнд өгсөн хараа байсан. Харин энэ Монгол цуглааны дамжуулж өгсөн хараа байгаа. Өнөөдөр энэ хараа чсан энд сууж байгаа танд тэр их оронд чинь байгаа биднэрт бид бүгдэд өгсөн Бурхны алсын хараа байна. Амен. Тэгвэл энэ хараан дотор хэрвээ бид харж явж чадж байгаа бол бид дагалдагчийн төлөө зогсох ёстой. Өнөөдөр итгэгч нараар дүүрсэн цуглаан биш харин удирдагч нараар дүүрсэн чуулган байх болно гэж өрөөж байна. Амен. Маш хүчтэй удирдагч гарч ирснээрээ чуулганд амьд байна. Надаас хүмүүс тэгж асуудаг байсан л да. За, ер нь л тэгж хүмүүс асуудаг энд тэнд явахаар. За, танаа цуглаа хэдэн хүнтэй вэ гэл. Тэгэл за нэг магадгүй жоохон ингээл гайгүй хүн нь өсөөл хүмүүс хамт тоомоо жоохон гайгүй явж байгаа хүмүүс бол тэдэн хүнтэй гэж хэлдэг байсан баг. Тэр нэг 10 20 хүнтэй цуглаа ингээл нэг өсдгөө хүмүүс бол хэдэн хүнтэй вэ гэдээ ярихаар 10 дараагийн удаа 12 гээд 20 үлдэл хэлждэг байсан баг. Одоо бол заримдаа хэдэн хүнтэй вэ гэж асуух юм бол 20 18 15 гэж доош явах юм яахан тий. Тэгээ энэ үл их сонин зүйл. Тэгэд итгэгч энэ үе би ч гэсэн бас боддог байсан ингээд танах хэдэн хүнтэй вэ гэж ярихаар ингээд тэд гээд. Харин өнөөдөр нэг юмыг бурхан бидэнд маш сайн хэлгэж байна. Чуулганд хэдэн хүн ирж байгаагаас илүүгээр хэдэн хүн итгэгч вэ гэдэг толгоо өсгөж байгаагаас илүүгээр хэдэн жинхэнэ Есүс Христэд итгэж түүний төлөө амьдрах, дагалдагч болж амьдрах шийдвэр гаргасан бэ гэдгээр тухайн чуулганы үнц нь ялт амжилтын одоо зүйл эхлэх болно гэдэгт итгэж байна. Амен. Тэгээ өнөөдөр энэ сууж байгаа 50 гаруй хүн та нар бол Есүс Христийн дагалдагч болж амьдраарай. Тэг үнэхээр таны ардал дотор байгаа 10 хүн тэгээд тэр 500 хүн чинь өрөөгдөж Бурхны гайхамшиг та өнөөдөр амьдралдаа авсан хүн байх нь гэж өрөөж байна. Амен. Үнэхээр Бурханд эзэнд алдар магтаалыг өргөхөөс гайхамшигтай зүйл өнөөдөр алгаа. За хамгийн сүүлд нь одоо ихэд одоо хурдан яваад байна уу? Хамгийн сүүлд нь гэж хэлчихье. Энэ бага Израильчуудын цөмөр 34 дугаар ишлэлийг нэг хараач та. Нэг анхааруулж хэлэх юм байгаа. Тэгээд эзэн та нарын үгийг сонсоод хэлгэнийн одоо энэ би шинэ Библиэс уншаад байгаа. Тэ Монголын тэгээд эзэн та нарын үгийг сонсоод хэлгэнийн тангарагдаж айлгцаа гэж. Бурхан ууралсан гэсэн үг гарч байгаа. Тэгээ энэ үнэхээр миний дотор
маш том юмыг зохиж өгсөн. Бурхныг уурлуулах юмыг чи хийх вэ гэсэн байна. Өнөөдөр бид нэр Бурхныг уурлуулах юмыг хийж болохгүй. Харин бодит Бурхныг баярлуулах зүйлийг хийж амьдрдаг хүмүүс байх ёстой. Миний хийж байгаа үйлдэл, хэлж байгаа үгээр амьдралд нь байгаа энэ зүйл Бурхныг баярлуулж байна уу? Харин Бурхныг уурлуулж байна уу гэдгийг бид нар өөрсдийнхөө дотор харах хэрэгтэй юм аа. Өнөөдөр Галил Монгол чуулган, өнөөдөр Баян Хонгор чуулган, өнөөдөр Монголд байгаа чуулган бид нар ч гэсэн ялгаагүй. Бурхныг баярлуулж байгаа тэр зүйлийг бид нар хийж байна уу? Харин Бурхныг хуурлуулах тийм юмыг хийж байгаа юм биш үү? Гим нүгэлтэй тэмцэж байгаа тэр чуулган дээр Бурхан өрөөл асах болно. Хэрвээ гим нүглийг анзаардаггүй, тоодоггүй, анхаардаггүй, хайхрамжтай юм шиг хардаг, гимшдэггүй тийм чуулган дээр хизээч Бурхны өрөөл урсахгүй. Тэгээ энийг би цуглаандаа үргэлж миний одоо боломж олдвол ярих зүйл энэ байна. Ах トゥ нараа. Тэгээ энэ бол надаас эхлэх юм байна гэж би өөртөө харж байгаа. Нөхөр сундаг бай. Чи өөрийнхөө нэг доторыг хараарай. Чи өөрийнхөө гэр бүлийг анзаарч хараарай. Хэрвээ чиний дотор юу байгаагаас, чи ямар амьдарч байгаагаас энэ газар нутаг чинь, энэ сүм чуулган чинь өрөөгдөхүү харагдахгүй гэдэг чинь шийдэгдэх болно гэж. Өнөөдөр танд энэ газар байгаа чуулганд таны зүрх сэтгэлд Бурхан бас энэ үгийг яриасаа гэж бодож байна. Таны хэн байгаагаас, та Бурханыг баярлуулах ямар зүйл хийж байгаагаас энэ газар Монгол эх оронд болох өсөлт хөгжилтийн бүх зүйл шалтгаалх болно. Харин та Бурханыг баярлуулж, Бурханы өрөөлийг өөртөө гэр бүлдээ, ард түмэндээ түгээдсэн тийм хүчрэг хүн байгаарай гэж Есүсийн нэрээр би өрөөж байна. Амен. Хүний сэтгэлийг могоох олон зүйл гарч ирдэг. Одоо би Ариун болт пастор маань сая ярьсан. Би 1992 онд 9-р ангийн юм сурагч байхад ангидаа ингээ сууж ирсэн. Ангийн багш маань цаан чинь Тэнгэрийн хүү ирдсэн байна гэж хэлсэн. Тэнгэрийн хүүгийн үгийг сонсгоо гэд. Нүдэнд л нэг том юм харагдаа явцсан. Тэнгэрийн хүү гэх тээ. Бүр одоо далавчтай ч хүн харагдаад тийм ээ. Гүйл нэг л цав цагаан агавцтай ч хүн харагдаад өчнөө юм бодоод тэгээ багш аваад ирээ гэл. Тэгээ Тэнгэрийн хүүгээ хүлээгээ сууж исэн чинь нарийнхэн туранхаа урт хард нээл өмссөн. Цэргийн аран зүрсэн нэг анхаараад гисэн. Тэгэл бид нар шиг ингээ дээрээс нь доош нь хүртэл хараад Тэнгэрийн хүү гэнэ гэл. Тэгэл гайхчихсан. Тэгэл харин ярьж ирсэн юм Тэнгэрийн хүү шиг байсан да. Яа өстой юу Тэнгэрийн одоо зарим нь сайн санахгүй байгаа ч гэсэн ингээд уусаад орчихжсэн. Тэгэл манай сургуулийн нэг манай нөгөө ангийн нэг найз хүү байсан. Бид хоёрыг сонирхож байгаа ч ихтэй. Нөгөөх нь надаас их намхан л да хоёулаа үерхдэг. Тэгэл энэ Ариун болт пастрын нэг талд нь гараа нөгөө талд нь гүйж гараа нарийн гудамжаар сэгцэлтэйл юу гэж нэгнэ гээл. Ариун болт пастрын нэг хоёр юм өрөө санаас гардггүй. Одоо 100000 төгрөг хойно одоо манай хүн тавьдаг уралдан талд нэг дагуулаад яваал. Тэр нэг сэрүүхэн орой хаврын орой байсан. Тэгэл нэг тийм сартай их л орой байсан. Сартай нэг л тийм онцгой үе байсныг би мартдаггүй. Тэгэл ингэж аваад бид хоёрыг өвдөг дөр нь ингэ сүгдүүс суугаал. Тэгэл газар дээр ингэ тойрог зөрөө. Одоо тэр нөгөө оюун санааны дөрөв зарчим гэдэг нөгөө юуны нэг ном байсан шүү. Сайн мэдээд хараадаг. Одоо юм ингээд нэг тэрийг л зурж ийсэн байл. Одоо тэрийг зурсан байгаа байхгүй юу? Ингээл тойрог ингээл зураал. Ингээл яг ингээд ингэн гэл ийм байна гэл. Тэгэл нартай шар библ барьж ийсэн. Тэрийг бид хоёрт ингээд бэлэглээд. Тэгээ яг тэр үед ёстой нөгөө Тэнгэрийн улсад очсон. Тэнгэр элчийн тэр юмыг хүлээж авч байгаа шиг тийм тодорхой мэдрэмж миний сэтгэл үлдсэн байсан. Тэгээ хоёр дахь нь одоо манай аймгийн Хөх толгой уулан дээр гараад өндөр одоо толгойд байдаг бүх аймаг харагддаг. Тэгэл гараа өргөөд одоо яах ч чагаа та гэсэн чинь бид нар сайн ойлгохгүй. За энэ Баян хонгорын өрөө нь энэ газар ингэж цуглаан байгууллагууд нь ингэж хүмүүс аврагдана тэгнэ. Тэгэл уйлаад үнэхээр би самдээ хоёр нүднээс нь ингээд маш нулимс айгүй уйлж ирсэн. Тэгээ гараа өргөөд өвдөг сүгдөөд Баян хонгорыг өрөөгөөд ингээд уйлж ягаад тэр найзтайгаа хоёул артталт нь чимээгүй суучаад инээгээд исэн байхгүй гайхаад энэ яагаад байгаа юм яасан сони юм бэ гэх тийм ээ. Тэгэлгүй ингээд шууд уйлдгаа гэл ингээд тийм ээ. Тэгээ явж ирсэн. Тэгээ данаад нь хастар маань өнөөдөр намайг явуулах боллоо гэж. Тэгээ нэг хамгийн нэг энэдэмтэй тэгтээ сэтгэлд үнэхээр тэр галыг хайрыг үлдээсэн нэг дурсамж байдаг. Тэгээ пастор маань одоо би өнөөдөр заавал өнөөдөр явах хэрэгтэй гэд аймгийн одоо төв бир уртлын тэр газар очсон л да. Тээврийн төвчөө гэдэг газар. Тэгээ унаа байдгүй хоёлаа бид хоёрт юм яриад хүлээгээд байсан. Тэгээ баахан Есүс гэдэг асуултын тэмдэгтээ шар ном өгчөөд за та хоёроо тийм ээ энэ үгэн дотор агуу их юм байгаа. Үүнийг та хоёр тараана гэд. Тэгээд яасан чинь нэг гараа өргөсөн чинь нэг тийм тоос гацсан.
53 хүрээд ирдээ. Тэгсэн чинь гараа өргөөл зогссон гүйж очиод уулзнаа. За миний явах машин энэ. Та энэ машинаар явах ч юм уу? Тийм ээ. Тоосгоодсэн. Тэгээ 53 дээр суугаад уу гэсэн чи тийм ээ. Тэгээ бид хоёрыг үнсээ тэрврээд одоо тоосгоодсэн 53 машин дээр суугаад эргэж хараад гараараа ингээд харин ариун бол пастрыг манайха уралд нь бургастай л да. Тэр бургас гүүрээр гараа тэр бургаснаар тойроод машин бараан ингээд алдрал бид хоёр ингээд харцгсан. Харин яг тэр үед их сонир мэдрэмж төрсөн. Ариун бол пастрыг яваад усан би дэрэгдээ байсан найздаа бид хоёроо бие бинийгээ тас тэмэрсэн баг. Бүр ингээд хаагаад. Тэр үед одоо нөгөө Есүсийн сайн мэдээг бид хоёрт маш онцгой эхнээс нь дуустал явж исэн. Тэгээ Есүс нөгөө тэнгэр рүү ингээд яваад хүмүүс нь ингээд доор нь ингээд нөгөө алгаа хараад үлдсэн шиг бүр тийм мэдрэмж ингээд төрөөд тэгээ бид хоёрхан үлдсэн шиг тэгээ санагдчихсан ба. Тэгээ тэр үед ариун сүнс үйл төрсөн байгаа. Тэгээ хоёулаа буцаад аян онгорын төв замаар явахдаа таарлцсан хүн болгоно юм бэ гэдэг дээр шар намыг тараагаад мэдхгүй юу ярьсныг мэддэггүй. Ямар ч байсан тараасаар байгаа явж исэн байгаа. Тэр алтан дурсан ч тэр анхны агуу хайрын хэлэл өнөөдөр ч гэсэн миний сэтгэлд амьд байсаар байна. Амен. Харин яг хүний амьдрал дэгэнтэй догонтой дээшээ доош олон үйл явдал болдог. Тэгээ 11 жилийн турш түүнээс хойш жинхэнэ итгэлийн сайхан замаар би хамсалтай явж чадаагүй. Их сургуулийн оюутан болоод хот руу явснаас хойш итгэлийнхээ амьдралыг би үнэхээр алдчихсан. Тэгээ их олон эргэлзээ энэ дэлхийн амьдрал шашин бодол санаа намайг эргүүлэн дэлхийн амьдралууд татаж оруулсан. Тэгээ би үндсэндээ түүнээс хойш 2003 он хүртэл би 11 жилийн турш итгэлгүй, эзэнгүй энэ дэлхийн аимшигтай амьдралаар өөрийгөө зүв гэж бодсон, бардам загнасан тэр амьдралаар амьдэрсэн. Намайг эхнэр маань итгэж болцоод цуглаан даваачих гэж их юм болсон. Би цуглаанаас нь зүхтаж их юм болсон. Олон хүмүүс намайг архинаас гарах гэж их юм болсон. Би архиаа уух гэж их юм болсон. Өчнөө юм болсон. Харин 11 жилийн дараа нэг л өдөр нэгэн цагт 11 жилийн өмнө надтай уулзаж гараа долдоод явсан Есүс бурхны хүүтэйгээ дахиж уулзсан юм аа. Тэгээд ариун болт пастортайгаа уулзаж надад анхны хайр болсон ариун бурхны тослогоог дамжуулж тэгээд тэр хайр надад эргэж ирж тэр хүч чадал надад эргэж ирж би баяр хөөртэйгээр эргэж очиод хизээч эргэлзээгүйгээр хизээч бас гайхаагүйгээр одоо би юу хийх вэ яах вэ гэж бодоогүйгээр Есүсийн цуглаанд очих уу Есүст итгэх үү гэж эргэлзэлгүйгээр шууд сайн мэдээг баяр хөөртэйгээр тарааж өнөөдрийн Баян хонгор аймгийн авралын өнгө гэдэг Христийн чуулган бий болсон түүхтэй. Тэгээ өнөөдөр ариун бол пасторлаас өмнө бурхны өмнөөс талархаад өргөд хаалга тушья. Тэгээд энэ сайхан пастраар дамжуулж энэ сайхан итгэлийн гэр бүлээр дамжуулж өнөөдөр Монголд өнөөдөр энэ Солонгост цаашдаа Америкт бүр олон газар бурхны ажил үргэлжлэн хийгдэх болно гэдээ би итгэж байгаа. Амен. Тэгээ бидний сэтгэлийг мохоохгүй, итгэлийг мохоохгүй тийм үйл явдал үргэлж байсаар байх болтугай. Тэгээ би та нартай хамгийн сүүлд нэг жижигхэн одоо нэг сэтгэлийн юм үг бичсэн. Тэгээ би энийг уншиж өгмөр санагдаад байгаа. Итгэлийн амьдрал гэдэг бол бүх юмд дүүрсэн амьдралыг хэлдэггүй юм. Итгэлийн амьдрал гэдэг бол эзний амьдрал гэдэг бол тэр бүх зүйлийг хараад давж, туулж, ялж, тэмцэж, унаж, аажиж, босч, ухаарч тэгээд ирээдүйд ирэх тэр бүх зүйлийг хүлээж авдаг тийм гайхамшигтай амьдрал байгаамаа. Амен. Тэгээ миний өмнө таны өмнө олон зүйл тохиолдолно. Гэхдээ энэ бол өрөөгдсөн амьдрал. Амен. Тэгээ би нөгөө одоо хүнд сэтгэлд олон юм тохиолдно. Би яг унсан. Унсан гэдэг нь яг үгээрээ олон юмнаас сэтгэл санаа, оюун бодлын хувьд ингээд шаналаад, унаад, бүр ингээд хэцүү болох үедээ би нэг юм жижигхэн хитэн шүлгийн мөр битсэн. Тэгээ яагаад ч юм бурхны үг хуваалцаж байгаа учраас энийг хэлээ залбирмаар санагдлаа. Бодол минь бөмбөрцөг дэлхийг дүүргэсэн юм шиг л байна, шатаж байна. Сэтгэл минь бүх хүмүүсийг багтаасан юм шиг л байна, бас шаналж байна. Бусдын буруу гэдэг тоглоомоор хүн бүхэн тоглож байна. Буруутгалыг л биенээсээ хайж айдас үртлэн амьдарч байна. Сайн байна гэж магтдаг урмын үг ховорджээ. Сатаарч магадгүй гэж зэмлдэг үнэн үг холджээ. Өвөгдөөсөн имэж хүндэлдэг даруу зан чалдагджээ. Өөрөөсөө жижигхэн байсан өөр ертөнд болчихсон юм шигэ.
Мэндийн үгэн хүртэл хараалын мэдчилгээ болчихсон миний Монголын үр хойч яаж амьдрандаа гэж гаслан мэрэгд ухаанд нь хүртэл хоосон эргчнэр болчихсон мэтгэлцээний сонин тэмцээн шиг амьдралыг яаж барнаа. Гэвч Бурханаас өгсөн амьсгал минь татварч авагдаагүйгээс хойш бусдын төлөө амьдрах мөрөөдлөө би орхихгүй шуналд очиад хосолсон харанхуй энэ ертөнцид шудраг үнэнч амьдрах хүслэн би гээхгүй халуун цус судсаар минь гүйжил байгаа цагт хайрлаж л амьдрах ёстой сэтгэлэн би хувирахгүй нар хүртэл шатаж дэлхий сүнэх байлаач нандинаж ирсэн итгэлээ бутар сүнсэнд би хулгайлуулахгүй би ялжл амьдрах болно. Би ямагт тэмүүлжил урагшлах болно. Би хүн чанартай үргэлж даруухан байх болно. Би хүсэл мөрөөдөлтөө харин Бурхан дотроо шатаж амьдрах болно. Галил Монгол чуулган мөнхийн эзний нэрээр өрөөгдөх болтугай.